Хатар газар эзэмших давлгааны үеэр хөвсгөл нутгийн үржил шимт хүрсэнд анжисны мөр анх удаа гарчээ. Тэртээ 70 жилийн өмнө байгуулагдсан тариалангийн сангийн аж ахуй өмч хувьчлалийн үед хөвсгөл алтан долоо хувьцаат компани болж тариалалт, гурил тижэл үйлдвэрлэлийн чиглэлд ажиллаж байна. Яг Монгол улсынхаа Монголынхаа хөрсөн дээр уурхацсан баталгаатай үнэхээр эрүүл байж тэр хүнсийг л бид нэр хилжээвэл энэ хүн амтнаа хүртэх хэрэгтэй. Монголын хөрөнгийн биржийн 3 дугаар ангилалд бүртгэлтэй хөвсгөл алтан долоо хувьцаат компани 7,000 га тариалангийн талбайтай. Мөн хоногт 100 тонн буудай тэрэмдэх гурил тижээлийн үйлдвэртэйгээр Хөвсгөл аймгийн тариалан суманд үйл ажиллагаа явуулж байна. Орон нутгатаа байгаач бай одоо энд ажиллаж байгаа хүмүүс чинь юмаа бүтээгээд тэр бүтээсэн юмнасаа одоо үнэлэлт аваад тэрнийхээ сайн сайхныг мэдэрч амьдрах нь сайхан. Улсын хэмжээнд 2017 оны дүнгээр 1300 гаруй үр тариа эрхлэгч аж ахуйн нэгж байгаа ба нийт 367.2 мянган га талбайд тариалалт хийсэн талаар хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн яамны тайлангаас харж болохоор байна. Тэгвэл бүс нутагтаа хамгийн том тариалан эрхлэгчдийн нэг аврах тариаланч Хөвсгөл алтан долоо компаниг энэ удаагийн дугаартаа бид танилцуулж байна. За Хөвсгөл алтан долоо хувьцаат компани маань Хөвсгөл аймгийн тариалан суманд байршилтай газар тариалан, гурилын үйлдвэр, тижээлийн үйлдвэр гэсэн чиглэлээр үйл ажиллагаагаа 98 оноос хойш тогтвортой явуулж байгаа юм компани байгаа. 98 онд тариалангийн сангийн аж ахуй гэж 43 онд байгуулагдсан эртний сангийн аж ахуй байсан. Тэрний суурин дээр байсан аж ахуйг хувьчилж аваад тэгээд одоо ерөнхийдөө хувийн юм хувьцаат компани болоод одоо үйл ажиллагааны яваад энэ жил 20 жил Тэгэхээр бас бүр одоо дээр үед дөнгөж хатар газар эзэмших үед л бас байгуулагдчихсан бүс нутагтаа нэлээд том тооцогдож байгаа үйлдвэр байгаа штэ. Хүчин чадал за тэгээд үйл ажиллагааныхын цар хүрээний талаар бас сонирхмоор байна. За манайх газар тариалангийн үйлдвэрлэлийг бол 7000 га талбайд үйлдвэрлэл явуулдаг. Ерөнхий дийлэнх нь бол Улаанбуудаа тариалж байгаа. Тэгээд Улаанбуудаа, Халтар арвай, Обиос тэгээд зарим жил нэг баг зэрэг ургамлын тосоор авс тариад одоо үйлдвэрлэл нь явагддаг. Гурилын үйлдвэр бол анх бид нар 98 онд одоо маш жижиг аврын үйлдвэрээс гурилын үйлдвэрлэж эхэлсэн. Тэгээ 2012 онд шат тараатаа явж байгаад 100 тонн буудаа тэрэмт хүчин чадалтай гурилын үйлдвэрийг ашиглалтанд оруулаад ингээд өнөөдөр бүтээгдэхүүнээ зах зээлд нийлүүлж байгаа. Манай үйлдвэр бол ерөнхийдөө хөвсгөл одоо хөвсгөлөөс баруун тийш аймаг бүс нутагтаа бол одоо хүчин чадлынхаа хувьд одоо айгүй хамгийн томдоо тооцогдох ийм үйлдвэр байгаа. Ер нь одоо яг танай үйл ажиллагаа явуулж байгаа газар тариалан за дээрэс нь мөн гурилын үйлдвэр гэдэг ингээ харах юм бол хэр зэрэг өрсөлдөөнтэй байдаг юм бэ? За газар тариалангийн үйлдвэрлэлийн хувьд бол өрсөлдөөн одоо яг ганцхан түүхийд борлуулах одоо буудаа бүтээгдэхүүнээ борлуулах дээр л одоо өрсөлдөөн гарах байна. Гурилын үйлдвэрийн хувьд бол Монгол улсын хэмжээнд өөрийнхөө хэрэгцээнээс тавсан тийм үйлдвэрүүд ихтэй байдаг. Манайх яг Хөвсгөл аймагт байрладаг гэдэг утгаараа тэгээд хөвсгөлийн маань хэрэглэгчид бас бүтээгдэхүүнд маань дуртай бас хэрэглэдэг, байнгын хэрэглэдэг учраас одоогийн ажиллаж байгаа хүчин чадлаараа гаргаж байгаа бүтээгдэхүүн дээр бол өрсөлдөөн бид нэг яхтар нэрвдэхгүй байгаа. Цаашдаа бид нар бол энэ үйлдвэрийнхаа хүчин чадлын 100% нь хүргээд одоо бүтэн хүчин чадлаар нь ажиллах юм бол одоо зах зээлийн гурилын тэр их том өрсөлдөөнд бол орхос л аргагүй бол. Хөвсгөл алтан дуулгын гурилын одоо нэг ийм л юм нь тэ одоо бидний бардам хэлж чадах тэр зүйл гэвэл та юу хэлэх вэ? Танаа бүтээгдэхүүнийг яагаад юу н одоо жишээлбэл Улаанбаатарын хэрэглэгч бий сонгох ёстой юм бэ? Энэ бол ерөөсөө манай хөвсгөлийн хөрсний үржил шим. Тийм. Яагаад гэвэл энэ бид нар ч юм одоо Сэлэнг ч юм уу, Төв аймаг ч юм уу тий одоо энэ арай их төлхөө газар тариалан эрхэлдэг газруудаас
Онцлог нь юу юм бэ гэвэл манай энэ уур амьсгал маш эрсдэс өндөр уулын бүс гэж үздэг. Энэ дургамж ургаж байгаа ургамал маань одоо тэр байгалийнхаа эрсдэс тэр юуг одоо давж гарахын тулд тухайн ургамал маань их чадaltaй өвчтэй тийм одоо доторх найрлагынхаа хувьд одоо арай өөр тийм чадвартай ийм ургамал ургаж идэг учраас энэ маань бидний одоо давуу тал. Тэгэхээр хөсгөлт одоо үйл ажиллагаа явуулаад энэ хавийнхаа одоо бүс нутгийнхаа хэрэгцээг бас хангаж байна гэж энэ хэр олон хүн ажиллаж ийн вэ? Бас одоо он удаан жил ажиллаж байгаа тиймэрхүү хүмүүс бас байгаа хамт олонныхаа талаар. За манай хамт олон бол ерөнхийдөө гэр бүлийн хувьд эцэг эхийн ч гэсэн тарилангийн сангийн аж ахуйд одоо амьдралаа холбосон юм хүмүүсийн үр хүүхдүүд тэдний үргэлжлэл бол манай дийлэнх байдаг. Тэгээ өнөөдрийн хувьд бид нэг 60 хүнтэй үйлдвэрлэл ажиллагаагаа явуулж байгаа. Сангийн аж ахуйн үеэс ажиллаад 40 хэдэн жил ажилласан, өндөр насныхаа тэтгэврт гарсан мөртлөө компанид ажилламаар байна, ажиллаа хий гэсэн одоо хөгшчүүл маань бас ажиллаж байгаа. Тэд нар маань залуучуудтай заад сургаад, дагалдуулаад одоо цааш нь өөрсдөө сурч мэдсэн юм залуу үедээ уламжлуулаад ингээд ажиллаа хийгээ явж байгаа хүмүүс бас нэлээд. Одоо яг манад ажиллаж байгаа манай ажилчид бол их тогтвортой, их суурьшилтай, ер нь шилжилт хөдөлгөөн багтаа. Одоо сүүлийн 20 жилд нэг бүр 10 хүн л одоо өөрийн гэр бүлийн байдал юм уу тийм тэр шалтгаанаараа шилжилт хөдөлгөөн хийгдсэн байдаг. Ер нь бол бид нараа ажиллах хэвээр дандаа үйлдвэрлэлтэй юм. Сургаж авахыг хичээдэг. Зарим шаардлагатай одоо тийм ур чадвар шаардлагатай тийм мэдлэгүүдийг бол яг өөрсдийн сургалтанд нь суулгаад сертификатыг авахлаад ингээд ажилд оруулж байгаа. За ажиллаад одоо 10 гаруй жил болж байна. 2008 оноос ажиллаж байна. Энд тариа тайрна гэдэг чинь сайханчтай газрын хөрсийг тэгээд сайхан ашиглаад тэрийгээ тэгээд тариад хураагаад тэрийгээ одоо хурааж өгөөд гурилын үйлдвэртэй нийлүүлээд гурилын бүтээгдэхүүн болгох гаргана л да. Би одоо эндээ яваад сурцсан болохоор энэ чинь сайхан шүү дээ. Тэгээ орон гэртээ ойрхон төрсэн газарт нутаг дээрээ байна. Тэрэн шиг сайхан юм аа яг. Дотооддоо үйлдвэрлэсэн бүтээгдэхүүнийг хэрэглэе, авч хэрэглэе тий Монголынхан хөрсөн дургасан одоо зүйлсүүдийг идэж уух нь зөв юм а гэсэн бас хандлага нэлээд их хүчээ аваа. За газар тариалан маань ч гэсэн сүүлийн 5 жилийн хугацаанд бас нэлээд сэргэж байгаа юм шиг зураг харагдаад байна л да. Энэ танаа дээр мэдрэгдэж байна эсвэл яг одоо хөсгөлийн хувьд угаасаа л ийм байсан юм болов? За ер нь хэрэглэгчд маань эрүүл тийм ээ өөрийнхөө эрүүл мэндэд их анхаардаг болсон. Эрүүл хүнс хэрэглэхийг зорддог болцсон учраас бид нар одоо яг тэр хүмүүсийн хүсэж байгаа тэрэнд нь л одоо эрүүл одоо гурилын хэрэглээ чинь хүн өдөр тутам байнга хэрэглэж идэг л бүтээгдэхүүн учраас хамгийн одоо эрүүл байлгахыг хичээж ажилладаг. Тийм учраас одоо энэ бүтээгдэхүүндээ байнгын шинжилгээнд хамруулах одоо эрүүл одоо тийм элдв химийн бодисгүй тийм түүхий эдэг одоо орон нутгаасаа бэлдэх иймэрхүү одоо зүйлүүдэд бид нар их анхаарч ажиллаад байгаа. Тийм учраас бид нар яг байгалийн гаралтай цэвэр бүтээгдэхүүн гэдэг одоо энэ үндсэн чанар агуулмжаа бол алдахгүй байхыг хичээж байгаа. Бүтээгдэхүүндээ бол ямар нэгэн одоо чанаржуулагч гэдэг юмыг бол бид нар нэмэлт бол хийдэггүй. Яг улаан буудаа түүхийд нь ямар байна, яг тэр үгээр нь одоо бүтээгдэхүүнээ үйлдвэрлэж байгаа. Гэхдээ гурил гэдэг юм маань тэр цавуулаа, өнгө гэдгээрээ хэрэглэгчид маш их одоо шаардлагыг тавьдаг. Тийм учраас энийг одоо ямар нэгэн тийм хүнлэгийн чанаржуулагч хийхгүйгээр яаж энэ цавуулаг өнгийг яг хэвийн стандартын хэмжээнд хэрэглэгчдийн хүснээр байлгах вэ гэдэг дээр бол бид нар ганц л юм дээр анхаарч ажилладаг. Яагаад гэвэл бид нар газар тариалангийн үйлдвэрлэл өөрсдөө эрхэлж байгаа. Түүхий эдээ өөрсдөө газар тариалангаас нийлүүлж байгаа учраас одоо буудааны сортуудыг олон сортыг одоо туршиж үрээ гаргаж авах, тэрийгэ үржүүлэх, тэрийгэ түүхий эдээ үйлдвэрлэлээр нийлүүлэх ийм одоо үндсэн зарчмаар юм уу та. Бүтээгдэхүүнийхээ чанарыг барьж ажиллахыг хэлж байгаа. Нэвтрүүлгийн дараагийн хэсэгт
Хүсгэл алтан дулаах хувьцаат компани өдрөм гурилын үйлдвэр дээр очиж үйл ажиллагаа хэрхэн явагддгийг танилцуулна. За ингээд болоо шүү дээ. Гадаа шуурхтаач гацхгүй дэлгүүцтэй. Бас удаагүй 80-аад цог өнгө үзнэ гэж байгаа. Үгүй нэрээ. Ийм юм гэж байдаг. Сайн уу намайг Эшлээ гэдэг. Сайн уу Эшлээ. Би бол оюун ухаанд робот. Олон холд очиж үзэх нь Эшлэгийн гол зорилго. Энэ бол үл мэдэгдэх нислэг бий. Дотор нь юу байгаа бол? Бүгээр Wi-Fi толгодож болох уу? Далзуу эрдэмтэд технологийн суултнууд, маргаашийн мөрөөдөгчид. Энэ бол дэвшилтэт технологийн инновац, илүү ухаалаг зүйлс бүтээх тухай юм. Энэ бол цахиурын хөндийгөөс цааш нэвтрүүлэг. Өв соёлын эрхмэлн дээдлэгч үндэсний банк. Худалдаа хөгжлийн банк. Хүсгэл алтан дулаах хувьцаат компани жил бүр 3,000-аас 4,000 гаад тариалалт эрхэлж байна. Сүүлийн 5 жилийн хугацаанд жилд дунджаар 3,550 орчим тонн ургацыг хураа авчээ. Бид компани агрономчтой ярилцлаа. Манай компани чинь 7,150 орчим га талбайтай. Тэрнийхээ нэг 4,000 орчимд нь жил болгон тариалт хийдэг. Тэгээд 4,000 ганыхаа нэг 3,000 орчимд нь улаан буудаа. Тэгээд бусад нь бусад таримал тарьж байгаа. Тэгээд улаан буудаахаа дотроо нэг 10-аад сортын үр ашиглаж тарьж байгаа. Хүсгэл аймгийн хувьд яг цаг агаарынхаа байдлаас шалтгаалаад бас нэлээд өндөр газар байдалгаас шалтгаалаад бас буудааны чанар өөр байх, тиймэрхүү зүйлүүд байх болов? Ер нь бол Хүсгэл аймаг өөрөө газар тариалангийнхаа бүсийн хувьд бол өндөрлөг бүс хамрагдана. Тэгээд манайх чинь нөгөө ургалтын хугацаа нь өөрөө арай богинохон байдаг учраас манад бол улаан буудааны хувьд бол эртийн болоод дундын болцтой сортуудыг их хвчлэн сонгож тариалах хэрэгтэй болдог. Одоо болохоор бас яг тариалалт ингээ явагдаж байгаа үед бид нар бас ирчихсэн байна л да. Энэ жил хэр их тарих гэж байна вэ? Яг хурааж авах үеэр хэдэн хувийг энэ дараа жилийнхаа одоо нөөц болгож хадгалаад хэдэн хувийн жишээлбэл яг одоо үйлдвэртэй хэрэглэх гэсэн үг үү? Манайх чи энэ жил одоо 4,077 гад нийтдээ тариалтын тэрнээс нэг 3,500 орчимд нь улаан буудаа тарих юм. Тэгээд тэр маань намар хэр их ургац өгөн тэгэл тэрнээс хамааруулаад дараа жилийнхаа тарихны 3,000 орчим 3,000 юм уу 3,500 ганыхаа үрийг авч үлдчихэл тэгээд бус нь горилтой. Хөрсний илэгдэл бас салхинаас одоо үүдээд нэлээд байх магадaltaй учраас хөрсөөнийхөө шимтэг жилийг бууруулахын тулд зурус байгууламж гэдэг юм уу тиймэрхүү зүйлүүд хийнэ гэж энэ талаараа сонирхол. Ер нь бол бидний цаашид манай байгууллагын зорилго бол хөрсийг одоо байгаа байдлаар нь хадгалах чаддсан бол хөрснийхөө үржил шимийг нэмэгдүүлэх, хөрсийг илэгдүүлэхгүй байх тэр чиглэлд ажлынхын зорилго нь явж байгаа. Тэрний ямар ажил хийгдэж байна вэ гэхээр одоо хөрсийг аль болохоор хөндөхгүй, боловсруулахгүй байх. Тэгээд одоо тэг технологи, тэг элдэн шүүлэг л гэж ярьж байгаа юм да. Тэр чиглэл рүү нь явах гэж зорж байгаа. Хөрсийг хаглаад хөндөхөр нөгөө шорон юу хийсэл явчихна гэсэн үг. Тэгэхээр одоо яаж ургамлынх нь үнцээр нь өөрийг бариулаад хагалж суллахгүйгээр л барьж яах юм зорилготой. Хүсгэл алтан дулаах хувьцаат компани 2011-ээс 2017 онд үйлдвэртэй нийт 5 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийсэн байна. За 2012 оны 1-р сард уг гурилын үйлдвэр нь ашиглалтанд орсон. За энэ гурилын үйлдвэр хоногт 100 тонн улаан буудаа тэрэмдэх хүчин чадалтай. За өөрийнхөө хүчин чадлаар тэрэмдэх юм бол жилдээ нэг 24,000 тонн улаан буудаа тэрэмдэж гурил үйлдвэрлэх хүчин чадалтай. Та үйлдвэрийнхаа шат дамжлагыг танилцуулаад өгвөл. Бид нар техникийн шинжилгээд хийхдээ 4,000 тонн үр тариаг хадгалах, хатаах, цэвэрлэх чадaltaа та нар үүснэ харсан баг гадаа 4,000 тонны босоо агуулах бас давхар ашиглалтанд орсон. За тэгээд энэ үйлдвэр маань үр тариа цэвэрлэх, үр тариа тэрэмдэх, гурилаа савлах, гурилаа хадгалах иж бүрэн үйлдвэрлэлийг ашиглалтанд оруулж
оруулсан байгаа. Аха. Одоо хэдэн төрлийн одоо бүтээгдэхүүн нэр төрлийн бүтээгдэхүүн гарч байна вэ? За бид нар Монгол улсын стандартад нийцүүлсэн БГ 055 буюу ард түмний хэрэглэгчний хэрэглэл занснаар дээд гурил, БГ 085 буюу 1-р гурил, БГ 115 буюу 2-р гурил, БГ 140 буюу 3-р гурил гэдэг дөрвөн нэр төрлийн бүтээгдэхүүн дээр нь одоо малын тэжээл зориулсан хэвг үйлдвэрлэж гаргадаг байна. 3-р гурил гэж одоо сайн мэдгүй байгаад байна л да. Миний хувьд болохоор 3-р гурил ч одоо яадаг гэсэн үг үү? 3-р гурил ч нөгөө нэг одоо илчлэг ихтэй. Бид нар нөгөө хүнсний хэвг гэж хэрэгэлдэг тэрүүнтэй ер нь төстөө тэгтээ Монгол улсынхаа стандартад нийцүүлсэн хүн өөрөө ч идчих болдог, малаач тэжээч болдог, хураг ишгэж угчиж болдог. Ерөнхийдөө их универсалны элчдэг сайтай бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг бид нар. Тэр нь болохоор нийт гурилын гарцын ер нь нийт бүтээгдэхүүний үйлдвэрлэлийн гарцын 3-5% л эзэлдэг. Энэ бол маш их эрэлт хэрэгцээ да. Манай 3-р гурил бол ер нь эсгэлатанд хадгалагддаггүй, ердөөсөө шууд борлогдоод явчихдаг. Одоо алтан дулаан компанийн хувьд бол өөрсдөө тариалантай дээрээс нь гурилын үйлдвэртэй байгаа шүү дээ. Яг ийм байхын одоо давуу тал нь гэвэл та юу гэж хэлэх вэ? За ер нь бусад гурилын үйлдвэрээс манай гурилын үйлдвэрийн давуу тал гэх юм бол бид нэгдүгээрт Хөвсгөл аймгийнхаа нутгийнхаа эрүүл хөрсөнд тариалж байна. Хоёрдугаарт бид нар өөрснөө будаага тариалдаг учраас ямар сортын будааг хэдэн тонныг үйлдвэрлэлийнхаа процесс нийцүүлж тариалах вэ гэдэг бол хамгийн чухал байдаг. Тийм учраас бид нар 8-аас 12 төрлийн сортын будаа тариалаад тэрийгэ жорлоод гурил үйлдвэрлэдэг. Энэ нь болохоор яагаад бид нар ингэж сортуудыг анхаарал тавьдаг вэ гэхээр буудаан сорт бол тухайн үйлдвэрлэж байгаа гурилд гурилын өнгө, гурилын цавуулгын чанарт нь их нөлөөлдөг. За хэдийгээр цавуулгын тоо хэмжээ өндөр байлаа ч гэсэн одоо цавуулгын чанар гурил урсамтгай байна ч гэдэг юм уу тийм ээ, нялцаагаа дэнч гэдэг юм уу. Энд болохоор цавуулгын чанар их нөлөөтэй. Цавуулгын чанар нь юунаас хамаарат байдаг вэ гэж хэлэхээр улаан буудаан сортоос их нөлөөлдөг. Тийм учраас бид нар ерөнхийдөө алтайский сорт, бурятский сорт, цагаан дэглий сортыг төлхөө тариалдаг нь гурилынхаа өнгө цавуулгын чанарт нь нөлөөлөх чанар энийг тариалдаг. Тэгэхээр бас энэ хугацаанд бүтээгдэхүүний нэр төрөл болон үйлдвэрийн хүчин чадлаас гадна тий яг энэ компанийн хувьд бас хамгийн их өөрчлөгдсөн дэвшилтэд одоо дэвшилт болж чадсан зүйл гэвэл таны хувьд яг юу юм шиг санагддаг вэ? За бид нар чинь одоо үйлдвэрлэлийн хүчин чадал нэмэгдтэй нэр төрлөө олшуурслаа, сав баглаа, боддоо олон төрөл болгож байна. Одоо сүүлд сая 2017 онд жижиг цаас уутны савлгаа ашиглалтанд орууллаа. За энэнийхээ нэр төрлийг нэмхийн хажуугаар бид нар бас үйлдвэрлэл болон одоо хэрэглэгчдийн таашаалд нийцсэн халтар 10 гурил гэдэг үйлдвэрлэлийг бол бид нар одоо ер нь нэлээд хэдэн жилийн өмнөөс бол явуулж ирсэн. Үйлдвэрлэлийг явуулаад одоо аймаг орон нутгийн хэмжээнд бол борлогддог байсан. Сүүлийн үед бид нар энийг Улаанбаатар болон төвийн зах зээл рүү бас оруулж байгаа. Дараагийн хэсэгт Хөвсгөл алтан дулаан буцаад компани цаашдын зорилт алсын харааг танилцуулна. Долооногийн туршид олон улсад болон Монгол улсад болж өнгөрсөн хамгийн чухал үйл явдал улс төрийн шийдвэр, эдийн засгийн үзүүлэлтүүдийг тоомлон хүргэх мэдээний 1 цагийн хөтөлбөр. Бямб болон нэм гарагийн туршид цацаг. Таны амралтанд зориулсан түүх, соёл урлаг, спорт танин мэдхүй, технологийн мэдээллийг онцолдог амралтын цэник хөтөлбөр шинэ 7 хоногт бэлдэх хэрэгтэй мэдээллээр та бүхнийг цэнэглэнэ. Уул уурхай салбарын хамгийн чухал мэдээллүүдийг зөвхөн Bloomberg танд хүргэж байна. Үйл явдал, зах зээлийн хөдөлгөөн, үн аншийн таамаг, нэгдэн илэрхийлэл, компани мэдээ, чухал байр суурь. Уул уурхай салбарын мэдээллийг зөвхөн Bloomberg телевизээр. Өв соёлын эрхмэлн дээдлэгч үндэсний банк. Худалдаа хөгжлийн банк. Хөвсгөл алтан
алтан дулаан хувьцаат компани сүүлийн 5 жилийн хугацаанд жилд дунджаар 3183.2 тонн гурил, 608.2 тонн тэжээлийг үйлдвэрлэсэн байна. Үйлдвэрлэсэн нийт бүтээгдэхүүнийг 100% борлуулдаг ба зөвхөн Хөвсгөл аймагт борлуулдаг байсан бол 2018 оноос нийслэлийн томоохон сүлжээ дэлгүүрүүдэд бүтээгдэхүүнээ нийлүүлж эхэлжээ. Эргээд харахад хамгийн тэр одоо сайхан энэ одоо нэг даваад авсны дараа ч юм уу эсвэл нэг одоо шинэ тоног төхөөрөмж авсны дараа ч юм уу тэр нэг үр дүнгээ мэдэрчээсэн гоё үеэ дурсааж гэвэл та юу хэлэх вэ? Ер нь бол бид нарын одоо энэ алтан дуулга дээр ажиллаж байгаа бүх хүмүүсийг урамшуулж яадаг, одоо урам хайрлаж яадаг энэ компанида байх хүслийг төрүүлж яадаг ганц юм бол одоо энэ хэрэглэгчтэй маань сонголт байдаг гэж би бол өөрөө боддتي. Хэрэглэгчд маань манай бүтээгдэхүүнийг сонгоод эрэлттэй бид ч одоо үйлдвэрийнхаа хүчинжлэлийг 100% төрж ажиллаж чаддгүй гэж би түрүүн ярьсан шүү дээ. Тэгээд үйлдвэрлэлээс гарсан бүтээгдэхүүн бол агуулгад ер нь удаан хадгалахтай нэг хоор байнга нөгөө эрэлгчд маань гурлаа ингээд нэгчээдэг. Одоо нөгөөх нь бид нөгөө түүхийн ид маань бас нэг юм жаахан хязгаарлагдмал бүтэн бүрэн нийлүүл хангаж чадахгүй байгаа учраас үйлдвэрлэл маань бас нэг жаахан тасалдах маягтай. Тэр үед ингээд хэрэглэгчд маань нөгөө бүтээгдэхүүн маань хаачж байгаа гэдэг ингээд эрэлтэхтэй ингээд их асуугаад идэг болохоор бид нар ч одоо яана бушууган шиг нөгөөдөлтэй хэрэгтэй юм нөх юмсан гэдэг. Энэ уран бол бид нарт маш их одоо цаашаа хөгжих юмсан, өшөө томруулах юмсан, өшөө хэрэглэгчтэйгээ одоо байнга тэр хүсэл байгаа тэр амт чанар, өнгө, цавлаг бүхий бүтээгдэхүүнээр нь хангаж явах юмсан гэсэн нэмэлт хүслийг бол хэрэглэгчд маань төрүүлж байна. Газар тариалан гурил тэжээл үйлдвэрлэлийн салбарт ажиллаж буй Хөвсгөл алтан дуулах хувьцаат компани Монголын хөрөнгийн биржийн 3 дугаар ангиллын самбарт бүртгэлтэй ба 256 хувьцаа эзэмшигчтэй байна. Ер нь Хөвсгөл алтан дуулах компанийн хувьд яг одоо тариалан суманд байгаа хамгийн том компани гэд хэлж байгаа штэ. Энэ суманд энэ компани одоо үйл ажиллагаа явуулахын хамгийн том давуу тал одоо ашигтай байдал нь юу гэж бодож байна? Таны олон талын одоо ач холбогдлыг ярьж болно л да. Хамгийн том нь бол нэгдүгээрт нь одоо манайх өөрснийхөө одоо хөрсөн тарьсан, өөрснийхөө гараар хийсэн гурилаа хямдхан идэж байна. Энэ бол маш том давуу тал. Манай одоо бүр хойтлын одоо 90 жилийн юу үеий одоо энэ хязгаар сумын одоо өөр тэр завхан махан л бол гурилын үн бол манайхаас нэг дахин баг их өндөр үнэтэй идэж байгаа. Тэр хэмжээгээр манай одоо ард түмэн одоо энэ орон нутгийн иргэдийн карман тэр хэмжээгээр мөнгө үлдэж байгаа шүү дээ. Тийм ээ. Нэг шуудан гурил авлаа гэж чинь тал үнээр нь авч чинь тал үнэнд нь өөр юм зарцуулна. Энэ бол эдийн засгийн хувьд нэгдүгürt маш том одоо ач холбогдол. Хоёрдугаарт нь орон нутгийн хүмүүс бүгдээр ажиллаж байна. Сумороо л одоо энэ алтан дуулахад одоо ажиллаж байсан улсууд. Энэ нь бол ажиллаж байгаагүй хөнгөл нэг төрийн албаа хаагчдал байгаа. За тэгэл тэрний одоо хуурч ажиллаж байсан одоо механикжуулагч одоо үр тарианы ажилчид байна, өтөрмийн ажилчид, механикжуулчид эднээсийн үр хүүхдүүд нь бол цөмөрөө л одоо тэр алтан дуулгаас одоо амьдрал ахуйгаа залгуулж байгаа улсууд шүү дээ. Зөвхөн хэдэн ажилчид биш, тэрний ар гэр байна. Тэгээд энэ талаараа. Тэгээ нөгөө талаар бол одоо аймгийн хэмжээнд л одоо гурилын үйлдвэрийн нэлээд хувийг л одоо хангаж байгаа. Манай аймагч бол нийтдээ бол 15-6 мянган тонн гурилын хэрэгцээ байдаг. Энэ хэрэгцээг бол энэ манай алтан дуулгын бол нэлээд хэдийг хангаж байгаа. Одоо энэ жижиг тарьж байгаа одоо тариаланчид байна шүү дээ. Хуваараа тарьдаг одоо жижиг аж ахуйн нэгжүүд бол алтан дуулгатад бодоо авч байгаа шүү дээ. Тэгээд тэрийг тэрэмдүүлээд алтан дуулгаас одоо хэмжээнийхээ орлого ашиг авчдаг. Энэ талаар бас нэг талаар ингээд бусдад одоо аж ахуйн нэгжтэй тийм болдог. Нөгөө талаар бол энэ орон нутгийн орлогот бол томоохон орлого оруулж байгаа. Тийм ээ. Татвар хураамж янз бүрийн юмнууд дээр бол таны хувьд яг хувьцаа эзэмшигч хүний хувьд бас ямар өөдрөг хүлээлт байгаа вэ? Ер нь бол биднес итгэжил яваа шүү дээ. Хувьцаа эзэмшигч гэдэг бол одоо ялгааг бас итгэлийн одоо байгууллага итгэл дээр л үндэслэдэг учраас тэр тал дээр биднес итгэжил одоо юм. Хэрэв итгэхгүй бол биднес хувьцаагаа зарна шүү дээ. Тийм ээ. Тийм учраас энэ одоо компани биднесийн нүдэн дээр байна. Хажууд байна. Үйл ажиллагааны явуулж байна. Ашиг орлоготой байна. Үйл ажиллагаа нь бол улам өргөжж байна. Тийм учраас энэ цаашаа л ер нь яваад байгаа компани учраас хөгжөөд байгаа.
Одоо яг энэ салбар дээр бас янз бүрийн юм яригддаг шүү дээ. Гантай жил одоо тий заавалчгүй импортлохгүй болохгүй ч гэдэг юм уу. Магадгүй нөгөө талаасаа одоо яг үйлдвэрлэгч нар манараа өөр юм ярьж авч шээ тий. Ер нь яг тийм бодлогын шинж чанартай зүйл өгүүлэгдэж байгаа. Эсвэл танаа дээр яг дутагдж байгаа тиймэрхүү юмуд байна уу? Яг нь ер нь бол энэ буудаа гэдэг бүтээгдэхүүн, буудаан гаралтай бүтээгдэхүүн нөгөө стратегийн хүнс гэдгээр засгийн газрын оролцоо одоо их байдаг. Одоо буудаан түүхийд манд дутагдсан үед заавал одоо нөгөө квотын зөвшөөрөл авч иж буудаагаа оруулж ирнэ. Гаргахын, экспортод гаргахын тулд бас одоо зах зээл маань өөрөө хандсан байх хэрэгтэй. Тэрнээсээ давснаа гаргана ч гэдэг юм ингээд зохицуулт бол их болчтой. Ер нь их байдаг. Одоо манитийн санаагаар болдог бол импорт экспорт нь бүгд нийлдэлтэй байх юм бол одоо энэ Монголынхаа зах зээл дээр багтаж ядаад байгаа энэ үйлдвэрлэл маань хүчин чадал нь 100% ашиглагдаад тэр импорторооч түгээд аавна уу, дотоодосооч үйлдвэрлэнэ үү, өөрсдөө юмаа үйлдвэрлээд өшөө гадагшин зах зээл дээр нээлттэй гаргаж үзмээр байна бид нар. Тийм гадаадын зах зээлээс бол бид нар олон улсын лабораторид хүртэл бүтээгдэхүүнүүдээ яг шинжилүүлдэг. Үнэхээр сайхан бүтээгдэхүүн байна. Экспортод гаргахгүй мó авахыг хүссэн юм саналууд бол их ирдэг. Даанч одоо ингээд хаалттай гаргаж болохгүй учраас бид нар бол ингээд яг одоо баригдчаа суугаад идэг ийм тал байл да. Яагаад ер нь Монгол хүмүүс Монголдоо юм үйлдвэрлэх ёстой юм бэ? Яагаад бид нар заавалчгүй юмаа өөрсдөө тарьж, өөрсдөө ингэж одоо хийж, заавал ингэж хүч хөдөлмөрөөр одоо зарцуулах шаардлагатай юм бэ? Энэ Монгол хүмүүс чинь хөдөлмөрлж ээж, бүтээж ээж амьдралынхаа одоо тэр сайн сайхныг мэдрэнэ үстэй. Тэгэхээр бүх юмыг бэлэн оруулаад ирэх юм бол энд амьдарч байгаа хүмүүс чинь одоо юугаа хийж яаж хөдөлмөрлж, юу одоо өөрийнхөө үн цэнийг хаанаас олж мэдэж амьдрах юм. Тэгэхээр орон нутгатаа байгаач бай одоо энд ажиллаж байгаа хүмүүс чинь юмаа бүтээгээд тэр бүтээсэн юмнасаа одоо үнэлэлт аваад тэрнийхээ сайн сайхныг мэдэрч амьдрах нь сайхан биз. Тэрнээс бид нар гурлыг ч бай, будагч бай гаднаас орсоос ч юм уу хаанаас ч юм оруулж ирээд үйлдвэрлэхгүй бэлэн юм хэрэглээд иж болно. Их усүр нь ямар үнэхээр тэр эрүүл юм. Гаднаас орж ирж байгаа хүнснүүдийг одоо эрүүл ахуйн хувьд одоо тохирохгүй байна, болохгүй байна гэх хүмүүс аягүй ингээл сошиалдаар ярил л байна. Тэгэхээр яг Монгол Монголынхаа хөрсөн дээр ургацсан, баталгаатай, үнэхээр эрүүл байж тах тэр хүнсийг л бид нар хэрэглэж байвал энэ хүн амт маань хүртэлх хэрэгтэй. Таны хувьд одоо эмэгтэй хүн тэгээд энэ том компаниг удирдах явж байна. Ер нь ажилдаа ямар зарчим баримталдаг вэ? За би бол миний одоо гол барьдаг зарчим гэвэл ер нь энэ хамт олон ажиллах стал одоо энэ бидний зориод байгаа, бидний хийгээд байгаа энэ бүх юмыг бол одоо үйлдвэрлэх одоо гол хүч маань л энэ хэдэн хүмүүс маань байгаа. Тийм учраас л одоо энэ хүмүүстэй тавтай, тухтай энд нэг одоо энэ үйлдвэрээ гэсэн одоо тэр хүмүүсийн тэр сэтгэлийг одоо үгүй хийчихгүй өөрийн гэсэн алсын хараатай компани өшөө сайхан болно гэсэн мөрөөдлийн бас үгүй хийхгүй ингээд сайхан хамт олонтойгоо цаг үргэлжид хамт энэ үйлдвэрийг улам одоо цааш нь хөгжүүлээд дэлхийн хэмжээнд одоо энэ чиглэлээр ажиллаж байгаа үйлдвэрүүд болоод одоо яг энэ чиглэлд гарч ирж байгаа ямар шинэлэг одоо тэр эрүүл хүнсийг үйлдвэрлэхэд ямар технологи барьж ажиллах хэрэгтэй. Одоо бид нар энэ байж байгаа юм дээр ямар болохгүй юм байгаа. Энийг яаж цааш нь өшөө сайн хөгжүүлэх, өргөжүүлэх үү гэдгийг хамт олонтойгоо нэг зөвхт хараад явна гэсэн. Тэгээд яг хуу бид нар чинь энэ үйлдвэрлэлийн чиглэлээр бас олон жил үйл ажиллагаа явуулчлаа. Монгол улстай бас нэг өөрийн гэсэн тодорхой байр суурьтай одоо тодорхой яг нэг ижилхэн үйлдвэрлэл явуулдаг ч гэсэн тэднийх нэг яг тэрүүгээр л онцлог гэдэг нэг тийм онцлогийг одоо Монгол улстай дэлгэрүүлээд гэж л авч явах юмсан л гэж боддог. Үйлдвэрээ одоо ямархуу байдлаар төсөөлж байгаа компани ямархуу одоо хэмжээнд хүрнэ гэж төсөөлж байгаа ойрын хугацааны эдэр төлөвлөгөөгөөс хуваалцвал одоо бид нар бол бүтээгдэхүүнийхээ нэр төрлийг бол нэмэгдүүлнэ. Одоо ер нь бүтээгдэхүүнүүдээ бол дандаа хүний эрүүл мэндэд хэрэгтэй хүмүүсийн хүсэж байгаа тэр бүтээгдэхүүнүүд бол өшөөд нөгөө төрлийн нэмэгдүүлээд
бүтээгдэхүүн нэр төрлийг олшруулаад зах зээлд нийлүүлнэ гэсэн юм төлөвлөгөөтэй байгаа. Энийг одоо олшруулна, нэмэгдүүлнэ гэдэг нь ямар ч гэсэн одоо энэ эрүүл гэдэг юмыг бол аль ч бүтээгдэхүүн дээр хадгалж авна гэдэг ийм зорилготой. Хоёрт гэвэл энэ эрүүл гэж бид нар үйлдвэрлэдэг байгаа энэ бүтээгдэхүүнээ одоо өшөө олон хэрэглэгчдэд хүргэх энэ зорилтоос байгаа. Газар тариалангийнхаа үйлдвэрлэлийн хувьд бол бид нэг нийт эргэлтийнхаа талбайг одоо сүүлийн үед нэг 60% хүрэж байна, тарилт хийдэг байсан. Энийг бид нар ер нь жилдээ нэг 100% ашигладаг, эргэлтийнхаа талбайг ашигладаг. Тэр хөрс хамгаалах зорилготой технологийн давуу тал сэлгээнд шилжих гэсэн ийм хоёр үйлдвэрлэлээр ерөнхий хоёр зорилттой байдаг. Ийхүү эх орны хөрсөнд тариалж, экологийн цэвэр эрүүл бүтээгдэхүүнийг үйлдвэрлэж буй Хүсгэл алтан дуулах хувьцаат компанийг танилцууллаа. Бидэнтэй хамт байсан баярлалаа.